Хоол өвдөх болон сөөх цавруудыг танд илэрч байна уу? Тэгвэл би танд фаринго спрейг зөвлөж байна. Хоолоос өгсөн хүмүүс начин гэдэг дуурал айгүй муухай сонсож байгаа. Хоол ингэ сөөцсөн багт бас яах вэ те? Фаринго спрей гэдэг юм юм байгаа байхгүй юу? Тэгээ ер нь бол хоолгоо гамж яваараа. Фаринго спрей нь Лато улсад үйлдвэрлэгдсэн 100% ургамлын найрлагатай хоолын цэцлэг байгаа. Нэг савлгаанда 100 удаагийн тунтай учраас гэр бүлээрээ хэрэглэх боломжтой эдийн засгийн хэмнэлтэд бэлтгэл. Гол давуу тал нь жирэмсэн болон хөхүүл эмэгтэйчүүд хэрэглэж болдог. Мөн Монгол зарагдж байгаа бүх хоолын бэлтгэлүүд дундаас хамгийн бага насны залуутай буюу 2 настайгаас эхлэн хэрэглэх боломжтой бэлтгэл байгаа. Засаж болохоор юу? Болохоор юм. Зүгээр ямар ч амтдахгүй. Өстэй юм. Тэгээ ер нь ууж болохоор байгаас. Загвар зүгээр юм шүү. Яг жоохон чацарганы дуу амттай юм шиг. Дээрээс нь бас нэг жирэмсэн юмсын эмгтээчдээс хэлэх болохоор. За тэгээд хоолоогоо гамтай байгаараа дамын үзлэгэнд боловсон соёлтой оролцож байгаарай. За. Дулаан очиж яваарай. Нүрэм тийм үү гайхаад чийч дүүг. Баярлалаа. Яа мэ өмүү гэдэг чи. Энэ юм хийх юм бодоод ахгүй. Харин төг утсан бол чи. За амжилт хүсье. Чи бол хэлдэг бодчих.